Монгол Улсын Үндэсний Урлагийн Их Театр үзүүлж байна. Хоёр мянга 2 оны 8 дугаар сар. Үндэсний дуужгийн эрдмийн чуулга хэмээн нэрлэх Монгол Улсын засгийн газрын 166 дугаар тогтоол гарлаа. 2005 оны 2 дугаар сар. Монгол төрийн үндэсний хөгжмийн найрал байгуулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн 20 дугаар зарлиг гарлаа. Хоёр мянга 10 оны 1 дугаар сар. Ишиг гэдэг хөөрхөн нэр хүүхдэд зориулсан анхны дуулалт бүжгийн жүжгийг бүтээлээ. Хоёр мянга 13 оны 12 дугаар сар. Монгол Их хатад туйлсан хэлбэрт үндэсний бүжгийн жүжгийг анхудаа Монгол Улсын соёл урлагийг хөгжүүлэх сангаас өгсөн санхүүжилтээр бүтээжээ. Монгол Улсын Үндэсний Урлагийн Их Театр 70 жил.